сэтгэл юм. Бод сэтгэл ихтэй бурханыг бурхан болгоход зүглэх ийм учиртай юм шүү. Эцэстээ нэгэн амт болох ба бурханд хоёрт барих гэж зүйл үнэхээр байхгүй. Бурханы ном бол их нэгүсэл. Их нэгүсэл бол өөрч шунах сэтгэл сэтгэлийг ариусгах эм юм. Сайхан сэтгэл гэдэг бид барих өөрийгөө инхрийлэн барих үзлийн чанх эсрэг сэтгэлийг хэлж байгаа маа. Би химээх чинь би хэл сэтгэл гурвын нэгдлийг хэлж байна. Түүний суурьч бас бурхан болох чанартай юм аа. Гагцгүй бид энгийн бие хэл сэтгэлээ үнэн гэж эндүрсэн бодлоос болоод 6 зүйлийн амтны төрлийг ээлж дараалан авсаар ирсэн учиртай. Одоо үүнийг ариусгах арга нь өөрийн биеэ бурханы лагшинд ургуулж элбэн бие лагшинг бүтээх, бурханы үүсгэлийн зэргийг бүтээх, мөн өөрийн эглийн хэл яриаг бурханы мантра буюу тарин хэлж ариусгах эглийн сэтгэлийг бодийн сэтгэлээр солих явдал юм аа. За энэ гурав бол маш чухал. Энэ гурыг төгс дадуулж бүтээснээр гүндэрж, сүндэрж, түгдэрж гэдэг очрын лагшин, очрын зарлаг, очрын таалал гурав болж байгаа юм аа. Энгийн сэтгэлээр хувраг биднэр энгийн сэтгэлээр биднийг харуул бид өөрсдийг харах юм бол бидний бие хэл бүгдээрээ ижлэхэн түгээмэл байдаг. Бид бүгдээрээ биетэй байгаа, бас зарим нь хилтэй байгаа. За хилний хувь зарим нь дохионы хилтэй байгаа шүү дээ. Бурхны сэтгэл билгийн мэлмигээр харах юм бол бидний бие бурхан хилэн ном сэтгэл нь хоосон чанартай бодис сэтгэл юм шүү. Үүгээр харвал бүх юмс хэцтэй нэг мөн чанартай. Энэ л нууц тарин болон очир төлөгний гайхамшигт эрдэм нь юм шүү. Яагаад бид нэр хум бясалгал хийх ёстой юм бэ гэвэл өөрч шунах, хоёрт бодох, эндүрлгүй энэ өөрч шунах болон хоёрт бодох эндүрлийг арилгаад мөн түүний тэр арилгасан сэтгэл дээр бат үргэлж чид оршихыг л гол зорилго болгох нь чухал юм аа. Энэ мэд бодох юм бол бүхэл юмс хэцтэй бурхны мэлмигээр харах юм болоо угаасаа асар ариу юм аа. Хум очирт бислгал бүх бислгал болдог. Бүх бислгал хэцтэй хум болдог. Үүнийг ухаарвал үнэмлэхүй бурхан чанар тань илчлэгдэх болно. За Бүрэн гарч төвсний их мастер буюу их багш Дармараца гэгэнтэн 5 гишүүнд Маха Мудрагийн номонд айлтхтаа өөрийн биеийг бурхан мөн гэж сана химээсэн байдаг нь очир төлгөн болно. Нууц тарны ёсны тухай айлтж байгаа сургаал юм. Хэн боловч нууц тарны ёсны үүсгэлийн зэргийг ухаарвал бүхэл сав ертөнц хязгаар үгийн орших боловч бүгд л хязгаар үгийн орших бурхтын ариун хот мандал юм аа. За мандала буюу мөнийг төвдөр нимбулин гэдэг энэ бол шимийг авах гэсэн утгатай үг юм шүү. Харин хамаг амтан бүхэлдээ бурхад бодсодва баатар дагналсууд мөн хамт болон номын сахиуснууд чойжингууд юм аа. Үзэгдэл бүхэн бурхан юм. Сонсон бүгд тарин оюун ухаан бүхэн хоёр үгүй дээд үзэл болох бурхны бэлэг бэлгүй юм аа. Яг үнэндээ бурхад бүгд чандад нэвтэрсэн бурхтын бэлгүүнтэй. Тэр нь орших, эс оршихын чанад хязгаарт хүрсэн бэлэг бэлгүй юм аа. Важиркалая буюу очирт пүрвийн номонд айлтхтаа зарим шавнар Важиркалая бурхны лагшин төрөө нүгүй номын хоосон чанарын номын чанартай гэж юу вэ гэж асуудаг. Тэр юу вэ гэвэл би химээх нь окторгүй мэтэ төрөө нүгэй хаагдах нь нүгэй орших нь нүгэй хоосон чанартай. Хоёр үгийн окторгүй мэт юм аа. Нэгж гих, асар олон гих аль нь үгүй оршдогч үгүй гэж. Түүнээс бурхны асар ариун загшин бүтнэ. Тэр нь ч өөрийн сэтгэлийн уг язгуураас л бүтдэг. Энэ үзлийг нь
сайн ухаар бол хоёр үгүй бас амглан хоосон нэгдмэл нэгэн бурхны лагшин бүтэж байгаа нь тэрэ. Түүнээс Арвис тарныг урж үнснээр Самбокая буюу төгс жаргалынгийн лагшин бүтэнэ. Түүнээс бурхтын олон дүр янз янзын ховлогоон лагшингууд бүтдэг. Жишээлбэл Мелбогийн бомон дуулал хэмээх гүр дууланд гүр ян гэж байгаа, ян гүр гэж тэр дуулалд айлтгатаа 10 барматагийн тухай 10 төгс чандад хүрхэний тухай айлдсан байдаг. Үнэмлэхүй баримтаа буюу ишээжийн парчин гэж байдаг. За үнэмлэхүй баримтаа буюу их бэлэг бэлгүүний баримтаа хамгийн гайхамшигтай байдаг юм аа айлдсан байна. За мөн түүнийг л ухаарахын тухай тэр баримтаа буюу тэр чандад хүрхэн 10 гэж байгаа. Тэгээ 6 тэр нэмээд 4 ордог. За 4 нь болохоор зэрэг 5 дов молом иши гэж байгаа. 5 гэдэг нь аргын баримтаа. За дов гэдэг нь бол оо хүчний баримтаа. Тэгээд молом гэдэг нь хөрөлийн баримтаа. За мөн иши гэдэг нь бол их бэлэг, бэлгээ бэлгүүний баримтаа гэж. За мөн лончин арвчин ба гэгэнтэй альцсан байна. Хэрвээ та өөрийн сэтгэлийн үнэн мөн чанараа төгс ухаар бол түүнээс дээш судлах ном гэж үгүй химэн альцсан байдаг. Нэгэн амт гэдгээс олон амт бий болдог. Тэр нь сансар, нирван, бурхад, хамаг амтны уг язгуурыг нэвт харнаа гэсэн үг. Жишээлбэл Дэрхийн гэнт нь далаалан багш байл айлдахтаа хим бэр хоосон чанарыг сайн ухаарвал цааш маргах мэтгэх зүйл үгүй хэмээн айлдсан байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэвэл нэгэн амтыг ухаарч рожиг багч тэр нэгэн амт нь юмс үзэгд бүхэнд хоосон чанар нэвт шин гэсэн байна. Цаад утга язгуур нь хоосон чанартай гэсэн үг. Үнийг таньж ухаарах юм бол эцэстээ орон гих, эзэн гих ойлголт бүгдээр хум өсөлт нийлж шингэдэг. Мөн хум өсөлт хураагддаг. За тэгээ цаашлаад хум гэдгийг дахин гүнзгий тайлбарлавал ум гэдэг нь бол бүх бурхан бүгдийн лагшныг хэлж байгаа. Бүх бурхан бүгдийн лагшин ум өсгөнд бас хураагддаг. Санжээжийн гүй буюу одоо лагшин гэсэн үг. За тэгэхээр тэр нь болохоор үзэгдэл хоосон чанар хоёулаа нэг гэсэн үг. За энэ мэдтэн бүхэл үзэгдлийг ариусгах чадвал доржээнгүй буюу очирт лагшин элбийн үзэгдэл өөрөө бурхтын лагшин болж ургадаг. Тэр нь орших болон эс орших чандад буй тэр чанарыг хилж байгаа маа. За дараагийн үсэг бол аа гэж байгаа. Аа үсэг бол бүх бурхан бүгдийн зарилэг. За энийг бол очирт зарилэг гэж нэрлэдэг. Доржээ сүн гэж. Дараад нь хум үсэг байгаа. За энэ төрөний доржээ сүн буюу очирт зарилэг болох нь юу нас болж юм хэр цонссон бүгдээр бурханы айлдвар сургаал бурхан бодсод ба нарын тарин ариус таринууд юм а гэж ингэж ухаарах нам гэж бол. За дараа нь хум гэж. Хум гэдэг нь ямар очиртай вэ гэхээр энэ бол бурхан бүгдийн таалал. Санжээжийн сүм буюу санжээжийн түг гэж байгаа. Тэгэхээр бурхан бүгдийн таалал буюу сэтгэл. За үүнийг бол доржээ түг гэж. Очирт таалал, очирт сэтгэл гэж хэлж байгаа. Бүхэл бурхтын төгс гэгээсэн газар мөрийн эрдэм бодисоттын 10 газар төгс гэгээлийн хотгийг болох 5 зам мөр түүний эрдэм бүгд хум гэсэн очирт энэ таринд багтдаг юм аа. Энэ л үнэлхүй дээд үзэл юм шүү. Үүнийг ухаарвал бүхий л мэдэгдхүүний эзэн бол чадна. Үүнийг ухаарсны агаараас хязгаар үгийн орших огторгүй мэт ертөнц өөрөө бит бүхлээр оршихыг мэднэ. Өөрийн бит ертөнц бүхлээр оршихыг мэднэ. Жишээлбэл Дэрхийн гинт нь далаалан багш маань Калачакра инишиашн буюу дүүхэр бурхны их ван чимбо гэж байгаа. Их цогт цагийн хурдны их ван авшигийг хайрлахтаа гадаад дүүхэр, дотоод дүүхэр, бусад дүүхэр буюу энийг одоо орчуулах юм бол гадаад цагийн хурдан, дотоод цагийн хурдан, бусад цагийн хурдан гэж гурван гайхамшигтай цагийн хурдны номлыг алддаг. За үүн дотор гадаад цагийн хурдан гэж юу юм бэ гэвэл таван махва тий. Саа чу мэйлүн намхай гэж байгаа. Шороо, ус, гал, хи, октргой. Эдгээр таван махвад бол төр зуртаа ариун болон ариун бус гэсэн хоёр зүйлд оршдог. За үүнийг бол юу гэж хэлэх вэ гэхээр бурхан болон хамаг амтан төр зуртаа хоёр ялгамжтай
мэд бидэнд үзэгдэх юм аа. А харин дотоод цагийн хурдан руу ороод ирэхээр түүнийг бислэглэлийн мөрт уруулад ирэхээр үүнээс бүхэл юмс бүхэн өөрийн бид хураагддаг гэсэн үг. Том жижиг өчүүхэн бичил бийтэн байсан ч бүгдээрээ нүдэнд үзэгдэхгүй юм амтан байсан ч бүгдээрээ өөрийн бид дотоод цагийн хурдан болон эргэлцсээр байдаг. Тэр нь бол зогсолтгүй эргэлдэв. Тэр нь бас тавхан махбат юм аа. Жишээлбэл гадаад ертөнц дотоод бие бүхэлдээ олон гих ганц гих бүгдэд тэгш адилтгалтайгаар шүтэн барилгахтайгаар бүгд хоорондоо харилцаатай хамааралтай оршдог. За тэр үүнийг түүнийг ухаарч чадах юм бол тэр нь бусад цагийн хурд юм аа гэж альцсан. Түүнийг үл ойлгосноор бид өөр өөр би өөр өөр үлийн үрийн хэмжээст амьдрдаг юм а гэдгийг бол маш сайн ойлгож чадна. Үүнийг л ойлгож чадвал үүнийг маш сайн цаад утга чанарт нь төвгүйгээр ухаарч чадна гэсэн үг. Бас бүгдийн хоёрт барьдаг одоо энэ сэтгэл байна. Би болон бусад ялгамжаатай гэж барьж байгаа сэтгэлүүд бидэнд эдгээр боломжийг бас олохгүй байгаа гэдэг юм шүү гэж. Зарим хүмүүс алдахдаа эрдэн мэт маш нарийн бие, маш нарийн хийн бислэгэл төвлөрдөг. Тэгэхээр эрдэн мэт хүмүүний бие гэдэг нь юу юм бэ гэхээр эцсийн мөн чанартай энэ хүү цагийн хурдны бислэгэлийг бүтээх, за мөн ямарваа нэгэн бурхны бислэгэлийг бүтээж анхааран авч дадуулж маш нарийн гүнзгий төвчний бислэгэлийг хийснээр маш нарийн бие, маш нарийн хийн бислэгэлийг мэдэрч түүн дээрээ төвлөрч чаддах. Ийм гайхамшигтай бислэгэлийн нарийн төвшөнд хүрдэг. А зарим бурхны үйлсгэлийн зэрэг төвлөрдөг. Бурхны йога бислэгэл хийдэг. Бурхны хөрөнгө үсэг аливаа хөрөнгө үсгийг бодож төвлөрөөд түүнээс хоёр зориг агуулсан бислэгдэг. За тэр юу гэх юм бол хөрөнгө үсэг түүнээс гэрэл цацраад бурхтын орон газар хот мандалд гэрлийн мөн чанартай тахлыг өргөөд тэр нь их сүжиг сэтгэлээр би болдог ба их буйныг хураадаг юм шүү. Дараа нь их гэгэн гэрэл буюу тэр гэрэл бүхэн буцаж 6 зүйлийн хамаг амьтанд тусаад самсарагийн хамаг амьтны зовлон зүдгүүр нүгэл хилэнцгийг ариусгадаг. Тэр мэтчлэн цаашлаад гэрэлд хайлдаг гэдэг нь тэдний өөрт барих сэтгэлийн мөсийг хайлуулна гэсэн. Ингэснээр их буйныг хураах ба яг үнэндээ өөрийн эндүрэл гимиг л ариусгахад жинхэн зорж байдаг юм шүү. Учир нь би болон бусад хоёр яг үнэндээ нэг болж бурхны мөн чанартал нэгддэг юм шүү дээ. Хамаг амтны сэтгэл бурхан оршсоор байдаг. Түүнийгэл хамаг амтан мэддэггүй юм аа. Уг чанар нь бүгдээр адил асар ариун тунгалаг юм. Тиймээс үүнийг л төр зүрийн хэр толб гэдээ байгаа юм шүү. Олон хүн важир килай буюу очирт пүр бурханы бислэгэл бүтээлийг хийдэг, тарныг бас тоолдог. Энэхүү бислэгэлд пүрвийг ажилладаг нэгэн хэсэг байгаад байгаа. За түн дээр үгч юм хэрэг тэр пүрвийн жанлав гэж байдаг. Тэгээ пүрвийн ажилладаг тэр хэсэг байгаа. За түн дээр су ни дри бри дүксин 6 үсгийг бислэгдэг. За энэ бол маш нарийн мэрэгэн очир төлөгний аргаар 6 зүйлийн хамаг амтны язгуур бүгд 6 бүх сэтгэлд байна гэсэн үг. Тэр нь сэтгэлийн урсгалд төр зуурт оршсоор байдгаа гэсэн үг. Тэр нь хэм бүхэнд байгаа шүү. Уг язгуурт нь уулын бурхан чанар оршсоор байгаа. Түүнийг л бид танихгүй байгаа юм шүү. Бурхад байдгаа. Түүний уг язгуурт нь хамаг амтны сэтгэлийн уг язгуурт нь бурхан бол үргэлж оршсоор байдаг. Маш тунгалаг оршсоор байдаг. За жишээлбэл а су ни дри бри ду гэсэн 6 үсэг яаж та бид бислэх вэ гэвэл хүн уурлаа гэхэд ууранд бүх бие гадаад бие бүгд эзлүүлдэг. Тэр мэд 6 муу сэтгэл эцдээ ганцхан уур болж нэгд нэг болчихдог. Тэр нь уур үзэн ядалт. Түүнийг энэ мэд 6 үсгээр ариусгах хэрэгтэй гэж
Аа суу ни брид. Ни дри брид үү гэж байгаа. Энэ үсгээр ариусгах хэрэгтэй. Түүний чандд нь 6 муу сэтгэлийн цаад чандд чанагч бүр асар их бэлэг бэлгүн орсоор байгаа. Түү тэр уурна чи яг цаад талд нь үзээд бас сэтгэлийн яг цаад цаан нь болов чандд нь хүрх юм бол тэр гайхамшигтай. Их тойл мэт бэлэг ухаан ба. Хоёргүй сэтгэлээр үзвэл бүх юмс нэг болоод бэлэг бэлгүн тодорно. Бэлэг бэлгүн хурц илрүүгээ цагта юмсыг хоёрт барьснаас нясванис боловсрдог. Тиймээс сэтгэлийн сэтгэлийг бид нэг маш сайн боловсруулах хэрэгтэй юм шүү. Бэлэг бэлгүн хурц болвол сэтгэл бас хурц ухаантай болно. Тэр мэд асар ариун хязгаар үгүй дээд мөн чанартай бурхан чанар ил болж бурхан бүтнэ. Боловсрсон болон эс боловсрсон ч гэсэн уг чанар нь эцсийн нэг юм. Зарим хүн бурхан чанартай чанара таньсан ч гэсэн эргээд юмсыг хоёрт барьдаг юм аа. Тэгэхээр үүнийг маш сайн бясалгах хэрэгтэй. Бурхны байгаль язгуур сэтгэлдэл сайн орших бясалгалд шамдах хэрэгтэй. Энэ л бүх бурхтын бэлэг бэлгүүн юм аа. Вачиркелай буюу очирт бүр бурхан ни ажиллахын хэсэг байгаа. Асу, ни, дри, бри, дү гэж энэ 6 үсэг байгаа. Тэгэхээр энэ 6 үсэг эцтэй гэрэл шингэлээ гэж уншдаг. Тэгж бяцлагддаг, дадуулдаг. За тэр юу вэ гэвэл 6 муу сэтгэл эцтэй бодит мөн чанарт ууслаа. Нэгдлээ гэсэн үг юм аа. Энэ мэтэр юмс яг үнэндээ юу вэ гэдгийг ухаардаг. Ухаарах болдог. Түүнд төвгүй өөрийн сэтгэл тэр чанарт уусч нэгддэг юм аа гэж альцсан. 6 үсэг эцтэй хум үсэг шингдэг. Эцтэй 2 үгүй болдог. Тэгвэл 6 муу сэтгэл хоосон чанар 2 үнэндээ 1 юм аа. Үзэгдэл хоосон чанар, дуу чимээ хоосон чанар, сэтгэл бас хоосон чанар гэдэг нь дүрс нь өөрөө хоосон, дуу хоосон, сэтгэл хоосон гэсэн үг юм аа. Энэ мэтэр ухаарвал хамаг амтан бурхан хоёрын хооронд ямар ялгаа байна вэ гэвэл ямар ч ялгаа үгүй. Жишээлбэл дусал усыг далай тусаавал дусал ус далай хоёр ямар ч ялгал үгүй. Тэр мэт 6 муу сэтгэл гэрэл болон хайлаад эцтэй өөрийн сэтгэлийн бүрэн хяналтанд орно гэсэн үг. Энэ л очирт хөлөгний мөн очирт бүр бурханы нууц утга нь юм. Хум очирт тарнаар Вачиркелая буюу очирт бүр бурхан бүтдэг. Бүх үсэг энэхүү 3 үсгэнд бүгд нийлж хураагддаг. Бүх тарин энэхүү 3 үсгэнд хураагддаг. Бүх бурхны лагшин зарлиг таалал бүгд энэхүү очирт 3 үсэг бол хум гэсэн 3 үсгэнд хураагддаг. Тэрч байдгаа 6 зүйлийн хамаг амтан болох доод 3 зүйл, дээд 3 зүйлийн хамаг амтан бүгд хум багтдаг. Тэр яаж хураагддаг нэхэр асу ни гэсэн энэ 3 дээд заяа амтан болох тэнгэр, асура, хүмүүн төрлөктөн. За мөн дри, бри, ду гэсэн адгуус, бэрд, там гэсэн 3 доод заяа болохтой муу заяаны 3 амтан. Эдгээр бүгд амтад бүгд энэ 6 үсгэн бүгдээрээ шингэн. 6 үсгэн эцэстээ хум гэсэн 3-ын таринд энэ гайхамштай очирт 3 үсгэнд хураагддаг. За ингэж хураагддаг нь бүхэл 6 муу сэтгэл гэрэл хайлаад хоосон чанартай болж үнэхээр оршдоггүй гэдгийг баталж байгаа маа. Яаж гэрэл болвоо гэхээр бодлын атгаг санаа гэрэлд хайлнаа гэсэн үг. Тэгээд 6 зүйлийн амтны язгуур орон бүгд өөрийн хяналтанд бүрэн орно гэсэн үг. Үүний дараа бэлэг бэлгүүний ван авшигийг хамаг амтанд хүртээдэг. Амин хүч буюу түг сорг гэж нэрлэж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэвэл би үгүй гэсэн үг. Төр зуртаа би тодорсон боловчиг өөрийн дотор бурхан чанарын хүч би байгаа. Үргэж оршиж байгаа гэсэн үг. Үүнийг ухаарснаар 6 үсэг гэрэл болно.
Эцэстээ ум а хум болж магна хоолой зүрхэн шингэж байгаа шүү. Эцэстээ ум а хум бас хумд шингэж хураагддаг. Ум а хум нь өөрөө эцсийн одоо сүлийн үсэг бол хум үсэгэнд шингэж байгаа. Тэгэхээр гурван ертөнд ум а хум зургаан зүйл амтэн а сүү ни три при ту гэдэг эдгээр бүгд эцсийн мөн чанартай оршдоггүй маал гэсэн. Бүгд очирт пүр бурхны хот мандал, очирт бүр бурхан магч ингэж ухаарулж байгаа. Энэ нь нэг агшинд бүтэж байгаа. Тэгэхээр зургаан зүйлийн амтэн эцэстээ нэг болоод хум өсөг болдог. Хум, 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 хум. А үүнийг л одоо шир үши буюу их бэлэг бэлгүн гэж нэрлэж байгаа маа. Ингээд уур гэдэг хэн уурлав? Уур нь юу вэ гэхээр их хурц танигдах болно гэсэн үг. Тийм учраас дөрөн багш маань хадлж байгаа. Энэхүү уурын цаана чандд нь нэвтэрч харуул тэн толмит бэлэг ухаа баг. За толмит бэлэг ухаанаас цаашаа босад дөрөн их бэлэг ухаан аянда тодорно. За тэр дөрөн юу юм бэ гэхээр зэрэг эхлээд толмит бэлэг ухаанаа таньсан энэ их ажид эдийн хүчээр тэгш чанарын бэлэг ухаан, дараа нь тус тус онох бэлэг ухаан, дараа нь үүлэг үүлдэх бэлэг ухаан, дараа нь номын чанарын бэлэг ухаан гэж. Энэ нэг таван бэлэг ухаан аяндаа бий болж танигдана гэсэн байна. Эдгээр бүгд бэлэг ухаан хаана орчих нь өөрийн сэтгэлд оршиж байгаа. Тэр нь бас хоосон чанартай юм шүү. Түүнийг л өөрийгөө мэдсэн маш хурц бэлэг ухаан гэж айлж байгаа юм аа. Тэр цагт уур гэдэг ор мөргүй алга болно. Жишээлбэл хоёр найз их олон жил найзлсан бас бие биедээ хайр инэрэл төрүүлдэг, бие биенээ маш сайхан халамжилдаг, дэмждэг тийм байлаа гэж бодъё. Тэгвэл энэ хоёр найз гинтхэн нэг л өдөр уурлах юм бол бие биенээ харааж зүхэж амь насыг нь бүрлэгж чич бас мэднэ. Тиймээс уур гэдэг маш аюултай. 6 муу сэтгэлээс уур гэдэг тамын уг язгуурыг бий болгодог. Тиймээс 3 муу сэтгэл уур, муухай, шунлын уг нэг юм шүү гэдгийг маш сайн ухаараарай. Түүний бүр угийн язгуур нь их бэлэг бэлгүн. Тэр мэд ухаарвал бүх зовлонгийн язгуур эцэстээ их аршааны далаа болон нэгдэнэ. Жишээлбэл Важракалая буюу одоо очирд бүрмийн сударт айлтсан байгаа Америта буюу аршаан гэж гардаг. Тэгвэл бүх юмс уг чанартаа их аршаа юм. Ум а хум үсэг эцэстээ 3 хүрд болоод ариусхан нэгддэг дүдзийг. За мөн аршаан гэдэг монголоор. За энийг бол Америта гэж байгаа юм байна шүү. Тэгэхээр эдгээр 3 муу сэтгэлийн цаана ум а хум болตก. Ум а хумаар бүх зүйлсийг ариусгадаг. Тэгээ ум а хум таныг хэлсэн. Уншиж байх үед бол бүхэл зүйл ариун болตก. Цайг уухдаа ч юм уу хоол идэхдээ өмнө нь ум а хум ум а хум ум а хум гэж уншаад тэгээд сайхан сайн энэ багшийн айлдвар эдгээр бүгдийг сайн санаад ингээд аршааныг тэр хоол ундаа идэх юм бол тэр эдгээр бүгд аршаан болно гэж. Тийм учраас ум а хум гэдэг очирт 3 тарны хүч бол их юм шүү. За мөн цаашлаад энэ ум а хум очир тарын үсэг эцтэй 3 хүрд болоод ариусан нэгддэг. За тэр яаж бий болж байгаа нь хэрэг оройд ум буюу одоо магнат ум үсэг, хоолойд а, зүрхэнд хум үсэг. За тэгэхээр энэ болохоор оройд орших хүрд, хоолойд орших хүрд, зүрхэнд орших хүрд гэсэн энэ 3 хүрдийг ариусгаж эцтэй ум а хумын мөн чанарт хувиргадаг. Тэр мэд эцтэй бүгдээрээ 2 үгэ болоод 3 их очир нэг болоод очир дээр бурхныг хутгийг олж очир дээр бурхан бүтдэг юм очиртай. За бид ам хилээрээ ум а хумыг уншаад дотроо эдгэрийг сайн санд дахин дахин бясалгаарай. Байгаль язгуур сэтгэлийн эрдмийн хүчийг сайн ухаарах хэрэгтэй. 6 муу сэтгэл ихтэй 1 сансар нирваны язгуур ихтэй 1 юм. Гэрэл үнэхээр оршдоггүй ч гэсэн баригддаггүй. Мөн тийм чанартай гэсэн үнэмлэхгүй хүч чадалтай. Гэрэл бол бүхнийг ханахыг сарилуулах хүч чадалтай. Мөн дулааныг түгэх. Мөн
гэрлийн хүч бол цаана Несванасын энэлэл тэр халуун энэлгээг бол маш сэрүүцүүлж дарддаг ийм гайхамшигтай чадaltaй. Гурван очир, гурван үсэг, за энэ цагаан өнгийн ум үсэг, улаан өнгийн а үсэг, хөхөнгийн хум үсэг гэж ум а хумыг гурван хөрдөндөө бяцлахтай тийм ээ. Магна, хоолоо, зүрх. За тэгэхээр энэ гурван юу юм бэ гэхээр гурван гэрэл юм. За жишээл бид нар бол магна энэ хөрдөнд ум гарва тийм ум гарва цагаан өнгийн ум буюу цагаан өнгийн гэрэл би боллоо гэж бодоод дараа нь хоолонд улаан өнгийн а агаас агийн мөн чанара улаан өнгийн гэрэл хоолоод би боллоо дараа нь хум үсгнээс хөх өнгийн гэрэл цацраад зүрхний хот мандал тэр чигээрээ хөх өнгийн гэрэл дууслаа гэж ингэж энэхүү гурван гэрлийн мөн чанарыг удаан хугацаанд бяцлах хэрэгтэй эхлээд өдөр нь бяцлах дараа нь шөнө нь бяцлах гээд зүудний үзэгдэлтэч ум а хум бяцлалт нь ургадаг айндаал бүхэл бяцлал дадлаг эцсдээ нэг болно гэсэн. Тэр нь очирт ум а хум бяцлал болно. Ман дүргба гарч ирдэг ламын нэг нууц овьд айлцсан байдаг. А дүргба гарч ирдэг ламын тэр нууц овьд юу гэж айлцсан бэ гэхээр бүх юмс бурхны аршааны далай юм а гэж айлцсан байдаг. Микрофон нээлттэй байна. Микрофон чи нээлттэй байгаа даа шүү. Микрофон нээлттэй байгаа даа. За бүх юмс бурхны аршааны далай гэж айлцсан байгаа. Эдгэрийг ухаарад ум а хумыг байнгын бясалгал болгоорой. Эцдээ сэтгэлдээ сайн төвлөрөх хэрэгтэй. Ум гэдэг бол амьсгал авах анирим. А гэдэг бол амьсгалыг барьж буй анирим, хум гэдэг бол сэтгэлийн анирим ба. За үүгээр яаж бий болгож ийм хэр ум гэдгээр амьсгал авна, а гэдгээр амьсгалаа барьна, хөөсний хүрдэндээ барьна, дараа нь хум гэдгээр амьсгалаа гаргана. Баг зэрэг хийг ардаа бас үлдээх ёстой. Түүнийг хөөсөндөө үлдээ. Тэр хийг ухамсартайгаа нэгтгэ. Тэр мэд удаан хугацаанд бислэг. Унтахтаа баруун талаараа хөвтөөд ум а хумыг бислэх хэрэгтэй. Унтах зүудлэхдээ ч бас ум а хумыг санах хэрэгтэй. Тэгж сайн бислэвэл суурин гигэн гэрлийг үүсэх болно гэж. Айзамдаа маш нарийн сэтгэлд эзлэгдээд түүнд дуусаад зүудний төвшөнд зүудний гигэн гэрлийг үзэж тэрхүү зүудний гигэн гэрэлдээ унтаж уусаж амрах болно гэж нэгдэх болно гэсэн. Тэр үед бурхад хамаг амтны язгуур нэг болоод маш ариун болно. Асар ариун хүм болно. Ариун эс болох нэгч зүйл үлдэхгүй болно хэмээн айлдсан байна. За цаашлаад бид унтах үед зүудэнд ум а хумыг бий болж бяслгаж гүн нойрны гигэн гэрлийг үзнэ гэсэн байна. Тэр мэтэр өөрийн сэтгэлийн үнэн үзэл болох байгаль язгуур сэтгэлийг тань. Ум а хум очирт тань их айцтэдтэй. Мөн бурхад болон хамаг амтны уг язгуур сэтгэлд нэгдэж буй юм а. Эцсдээ бүх юмс асар ариун маш тодорхой тунгалаг гэж үзнэ. Үнийг бол салва гэж нэрлэж байгаа. Төвдөр бол салва асар тунгалаг. За мөн зогчингийн ном буюу их төгсөгдийн ном, маха мудрын ном буюу их маха мутарлагын ном эдгээр бүгдэд үүнийг айлдсан байдаг. Тэр мэт бяцлагвал аянда хүмүүн бүхэнд өөрч шунах сэтгэл, зовлон зүдгүүр гэх мэт эдгээр бүгд эцтэй үнэн язгууртаа шингэн бас уусна. Тэр мэт бүхнийг ухаарвал юмс бүхэн элб мэт болоод сэтгэлийн уг суур байгаль язгуур сэтгэлд дууснаа. Энгийн ухамсар оюунд сэтгэлийн алдаа бүх юмсыг үнэн мөн цул юм, мөн бүрдэл юм, мөн маш хатуу юм а гихмит энэхүү төлөв бүхэн уян хатан болоод сэтгэл их буянтай болно. За мөн сэтгэл өөрөө бас уян хатан болно. Юмсыг үнэнд бүх юмсыг үнэнд барьха болно гэсэн үг шүү дээ. Бүгд юмсыг үнэхэрийн элб мэт юм а гэж
маш тийм сайхан уян хатан зөөлөн тийм сэтгэлтэй болно гэсэн. Ума хум очир тарнийн тарныг өдөр бүхэн бяцлагснаар эцэстээ хум өсөх сэтгэлээ үргэлж тогтоох нь маш чухал. Ум гэдэг нь хоосон чанартай үзэгдэл. А гэдэг нь хоосон чанартай дуу авья. Хум гэдэг нь өөрөө хоосон чанартай ухаан ухамсар юм аа. Эдгээр бүгд эцэстээ хум үсгэнд бүгд шингэн. Хум, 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 хум гэж. За Бодисодын 37 гарын авлага хэмээх номын тэрхүү 36 дахь гарын авлагт юу гэж альцсан бэхээр өөрийн сэтгэлийн уг санамсар мэдэмсрээр угийг санамсар болон мэдэмсрэ мануулах нь Бодисодын хүний гарын авлага мөн гэсэн байна. За үүнийг тайлбарлах юм бол товчл боос хаана явж юу гүйлдэвчийг өөрийн сэтгэлийн ахуй юус ямар байна хэмээн үргэлжид дурдал хийгээд сэрэмжийг агууснаар бусдын тусад шамтах нь Бодисодвагийн нэгэн гарын авлага мөн гэж маш товч бөгөөд тодорхой альцсан байгаа. Тэгэхээр энэ өдөр тутмын үүлийг үйлдэхдээ хумыг бяцлагаад ялангуяа хум тарны үсгийг сайн бяцлаг. За энэ бол үнэлхүй гэгэрлийн амьсгал юм. Мөн үнэлхүй гэгэрлийн аянс юм. За та бүхэндээ хумын талаарх өчүүхэн мэдлэгээ хуваалцлаа. Буян бүтэх болтугай гэж өрөөё. За тийм хумыг яаж бүтээж яах вэ? Хум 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 гэдэг. Жишээлбэл хум гэдэг хүчтэй хэлэхэд энэ хөвдөлт тусгаар чинь одоо чичиргэ өснө. Тэр чичиргэ өсөнгөө тэр чичиргэ бүх биеийг чичирүүлнэ. А бүх бие чичирснээр сэргэж байгаа. Сэргэж байгаа. А тийм энэ бол гайхамшигтай бурхны маха модрын сэтгэл юм аа. За ингээд Орсын холбооны улсын Москва хотоос очирт бяцлаглалын талаар асуух асуулт одоогийн асуусан байна. За тэгэхэд энэ орчин цаг үед шавнар олон маш олон олон багш нараас бурхны номыг сонсоод буйныг хурааж байгаа нь маш буйнтай юм шүү. Мөн бичи тэмдэглэж авах нь маш чухал. Бас түүнийгээ дахин дахин бясалгаарай. Бичи тэмдэглэнэ гэдэг нь бол тэмдэглэж зүгээр орхих биш. Түүнийгээ өтөр болгон санахыг хэлж байгаа. Олон шавнар бас номын талаар ярилцаж хоорондоо групп буюу одоо тийм номын мэтгэлцээний нэг багийг үүсгээд номоо маш сайн давтах хэрэгтэй. Гол нь өөрийн ойлголт маш саргуул, эндүрлгүй. Тийм болох нь л хамгийн чухал. Тэгвэл их буйныг хураад Шавнар Ахмад Шавнараас номоо сайн асуух хэрэгтэй. Хэрвээ ойлголт чинь сайн, цэвэр, тунгалаг болохгүй бол багшид сүжигтэйгээр мөн маш даруухан эрдэмтэй нэгнээс аль ч ёсны байж болно. Тэдгээр багш нараас мөн Ахмад Усуудаас бас маш сайн асуугаарай гэж. Гадаад болон дотоод лам гэж хоёр байгаа. За гадна талын бяцлагж байгаа лам гэдэг нь юу вэ гэхээр эрдэм шатал төгс. Хоосон чанарыг онсон эрдэм мэдлэг мөн нэгүсэнгүү сэтгэлтэй, сүжигтэй, шавд одоо тэр номыг номлож тайлбарлахдаа маш их гарамгай чадалтай тийм одоо багшийг сайн олох хэрэгтэй. За тэр багштай бол маш их сүжигтэй сэтгэлээр хандах хэрэгтэй. Багшийн эрдмийг л харахаас гимиг бүү харах хэрэг. Харах нь чухал шүү гэж гимиг ерөөс харж болохгүй гэж. А тэгвэл энэ нь бол гадаад лам болно. А тэгвэл дотоод лам гэдэг нь юу хэлж байгаа гэхээр бодис сэтгэлийг л хэлээд байгаа. Хамгийн чухал нь хоосон хамаг амтэн. За тэр хамаг амтэн бол хоосон чанарын агаараас бий ус. Мон хамаг амтэн бол төр зур орж байгаа. Тэгвэл хамаг амтны тусын тулд гэсэн сэтгэл хамгийн чухал. За Симжаан Тамжижээ пандиж байна буюу the benefit of all beings гэж нэрлэдэг та тэг гэж хамаг амтны тусын тулд юу ч үйлдсэн хамаг амтны тусын тулд юу ч бүтээсэн хамаг амтны тусын тулд бяцлагж байсан ч хамаг амтны тусын тулд тарина уншиж байсан ч маны бадми хумыг хэлж байсан ч хум очир тарныг уншиж бяцлагж байсан ч дандаа хамаг амтны тусын тулд ингэж бодож байгаа нь хамгийн чухал юм аа гэж альчин. Мөн үүнд ихлээд асрал хайр инэрлийн сэтгэл дараа нь их нэгүсэнгүү сэтгэлийг төрүүлэх нь маш чухал. Нэгүсэнгүү сэтгэлийн хүчээр
их бэлэг бэлгүүн тань улам хөгжиж гайхамшигтай нээлттэй түгээмэл болдог. Хамаг амтан би болон бусад гих хоёрт барих үзлэр төрхөн зуртаа эндүрлийн үзэгдэлд үнэмшиж амьдсаар байдаг юм аа. Харин уг сэтгэл нь асар ариун юм. Юмс үзэгдэл бүхэлдээ л илб мэт. Үзэгдлийн дэлгэмэл үзүүлбэр болоод бидэнд яг л үнэн мэт хууралтыг үзүүлээд байдаг. Тиймээс эрдэм шатал нэгүсэл ихтэй өөрч шунах сэтгэлээ ариусгасан тийм багшийг олж эрдмийг нь сайн сурах хэрэгтэй. Номыг сайн асууж гэгэрлийн замд ороод шамдах нь хамгийн чухал юм аа. Номыг сурах, мэтгэлцэх, ухаарах гэдэг нь бие биенхээ бурхны номыг сурах оюун ухааныг улам өнгөлж байгаа хэрэг юм шүү. Жишээлбэл хин нэгний сахал их ургаж өнгө зүсийг нь дарсан байна гэж бодоход түүнд өөр нэгэн хүн чиний сахал их ургаж яа. Энэ сахла одоо хусчих юм бол их өнгөлөг гой царайлаг бас залуухан харагдах юм байна шүү гэж хин нэг нь хэлчих юм бол тэр хүн очиод толинд хараад тэгээд өөрийнхөө сахлыг хусаад тэгээд яг тэр хусан даруйда маш царайлаг бас залуухан өнгөлөг болж харагдаж байгаа. Тэр энэ хизээ бүтгэн юм ихэр яг тэр хугацаанд маш түргэн хугацаанд л тийм болж байгаа. Тэрнтэй адилхан бид нар бие биеийнхээ номыг номын талаар мэтгэлцэх, бие биенийхээ ойлголтын талаар харилцсан солилцох тийм ээ мэдлэг ухаанаа олсон багш нараас сонсон эрдэмээ хуваалцаж ярилцах нь хамгийн чухал. Тэрний цаад утга нь юм бэ гэхээр бидний ухааныг улам тод хурц өнгөл болгож байгаа хэрэг юм шүү. Өөр юм буруу ойлголтоо ялангуяа бурхны номын талаар тийм буруу ойлголтыг зөв болгоод мөн түүн дээрээ мэтгэлцдэг, ярилцж мэтгэлцэж байгаа. Зөв болгохын тулд мэтгэлцэж байгаа болохоос хин нэгний хоргийг уудлах гэж мэтгэлцэж байгаа биш шүү. Харин энгийн ухаанаар бие биенийхээ хорыг малтаад тэгэж одоо зүгээр хатгахж байгаа юм шиг гимиг нь уурлах юм, уудлах юм бол нисванес нүгэл их болж аривждаг. Тэгээ бие биенээ үзэхэ болно шүү дээ. Тиймээс хоорондоо эхлээд номоо сайн давтаад тэгээ хоорондо их хүндэтгэл тэгээд бие биенээ хүндэтгэж ингэж хайрцаж хоорондоо сайн ярилцаж байгаарай. За ингээд чадах юм бол Есуанас нүгэл хилэнц ариусаад түүний оронд нь хоосон чанарыг таних эрдэм ухаан мөн бодсдгэл суралцах бодсдгийн явдал бол улам хүчтэй улам сайхан төгөлдөр болно. Тиймээс хоорондоо номоо сайн давтаж ярилцаж байх нь хамгийн чухал. Зарим хүмүүс би бурхны шашинтан биш ээ гэх мэт ялгаа гаргадаг байна. Хэдий тийм боловч бидний зовлон, жаргал, цэнгэл, гуниг, цөхрөл ялангуяа сэтгэл яг ижилхэн бурхны шашинтан байна уу? Бас шашинтан бос байна уу? Ялгаа ахгүй тэр бүгд бидний түгээмэл байдаг шүү дээ. Тэр одоо мэдрэмжийг, тэрхүү зовлон жаргалыг бид бүгдээрээ л адилхан мэдэрдэг. Бүгдээрээ л адилхан зовлонг туулдаг. Бас амгалан бас мэдэрдэг. За бурхан багшийн айлтсан сарны тунгалаг гэрэл химэх сударт байгаа хамаг амтны сэтгэл угта бурхан мөн гэж айлтсан байна. Тэр юу вэ гэвэл юу гэсэн үг вэ гэх юм бол өөрийн үнэн язгуур сэтгэлээ амтан бүхэн ухаарах юм бол бурхан болох нь гарцаагүй юм аа. За санжэ буюу төвдөр бол санжэ. Монголоор бол бурхан гэсэн үг байгаа. За тэгвэл бурхан гэдэг үг бол хоёр үеэс бүрдэж байгаа. Эхнийх нь сам буюу асар ариун тунгалаг буюу сэтгэлд хоёрт барих бодлын атгаг бүр оргүй алга болсон тийм гайхамшигтай гэрэл гэгээтэй бодлыг сан гэж нэрлэж байгаа. Сан буюу ариусан. За хоёр дахь үе бол жай гэсэн үг байгаа. Жай гэдэг нь тэрхүү атгаггүй сэтгэл ихэд түгээмэл дэлгэрсэн гэсэн үг. Энэ л яг маха мудра гэсэн үг юм шүү дээ. За хоосон чанар гэх мэт утга нь үүндэл багтж байгаа. Жишээлбэл багш маань үргэлж гар хүрдээ эргүүлж байгаа. Мөн шавнар бас гар хүрдээ эргүүлдэг. Энэ эргүүлж буй нь бол бас хоосон чанартай. Хэрвээ хоосон огтргүй үгүй бол энэ хүрдэж бас эргэхгүй шүү дээ. Тиймээс өөрийн сэтгэлдээ сэтгэлд огоот номхруул гэж бурхан багш айлтсан байгаа.
Дэгүү ажи юм ээж ашин гэва бунсан цугварчаад арингийн сүмний юмсууд бол дэнэ санжаа дамбаа юм гэж альцсан. Түүний өөрийн сэтгэлийг огоод номхорвол энэ бурхны шин мөн гэж альцсан байдаг. Түл тэр өөрийн сэтгэл гэж юу гэлээ тэрнэхэр бурхан башийн айлтурыг сайн сана судал бислэг бод сэтгэлийг үргэлж эрхэмэл гэсэн үг. Зам Мэлрава бүгд альцсан байгаа. Өөрийн сэтгэлэл ариун сэтгэлдээ л өөрийн сэтгэлээсээ өөрийн сэтгэлийн үнг язгуураасаа асар ариун үзлийг олж авдаг гэж айлцсан баг. За тэгвэл тэр үзлийг яаж олж авч яана гэх нь эхлээд багшаасаа олон жил номыг сайн сонс. Тэгээд суралц, оюун судлах сургаалыг сонсоод өөрийн сэтгэлд үзлийн нэгэн шийдэл төрнө. Хизээч хувирахгүй тийм гайхамштай шийдэл төрнө. Тэр шийдвэр юу юм бэ гэвэл одоо би болон бусад үгүй юм а гэж. Эцсийн бол хоосон чанартай. Дараа нь бид барих бодол байгаа. За түүнд би дахин дахин эндүүсээр түүндээ бүр дахин дахин дадлага болгоод түүнийгээ дадлагж уусаа. Тэр дадлага өөрөө мэдрэхгүйгээр түүндээ даралгцаар байдаг. Тэгэхэд бид үүндээ би гэсэн бодолд үнэхээр 100% эзэмшүүлчихэд байгаа. Эзэмдүүлчихэд байгаа гэсэн үг. За түүнийг л ухаар гэсэн. А түүний дараад нь Махан мудра зөгчин гихмит номыг маш сайн суралцах хэрэгтэй. А тэр мэд олон аргаар өөрийн сэтгэлээс үнэнхүү үзлийг олж авах хэрэгтэй гэж альцсан байна. Дараа нь мөн Мэлрава бүгд альцсан байна. Тэр нь тэр мэд үзэл бат тогтсон бол түүн дээрээ үргэлжид бяслах хэрэгтэй. Мөн дадуулах хэрэгтэй. Тэгээд шууд мэдрэмж ухаарлыг олж авах болно гэж альцсан байна. За энэ бол юу юм бэ гэхээр тэрхүү хоосон чанарыг таньсан бэлэг ухаан дээр үргэж бяслаг бодцдгийг үргэж бяслаг гэсэн. Энд бол бяслагал ялангуяа очир төлөгний ясанд олон мэрэгэн арга бас хэлбэр шийдлүүд олон бэ. Жишээл ум ахм очирт амьсгалын бяслагал болсон энэхүү очир тарныг бяслах юм бол маш ажилтдаг ихтэй. Эхлээд бүхэл ертөнц асар ариун амун ариун бус гэх энэ хоёр бол ялгаагүй юм байна гэдгийг ухаарах хэрэгтэй. Бүхэл юмс хязгааргүй их тунгалаг хоосон чанартай оршуугаас гарсаа. Хэдий тийм ч гэсэндэ бүгд л эндүрэл төрхөн зуртаа автсан байна гэж мэдрэх болно. Хоёрт барих үзэл термит ум а хум тарнаар ариусдаг. Аунд хамсам хорва ума хум гэж уншдаг. За энэ жишээл хамсам хорва гэдэг нь юу хэлээд байна гэхээр гурван ертөнц. Дүрс ертөнц, хүсвэн ертөнц, дүрсгүй ертөнц, эдгээр бүх ертөнц эцсийн мөн чанартаа хум тарнаар ариусдаг. Тэрийг юу гэж яаг гэхээр бүх бодлоодыг хэлээд байгаа. Бидний бодол дотор одоо энэ бүхэл ертөнцийн хилтэй бодол эргэлцээр байдаг шүү дээ. Тэгвэл тэр бодлууд хум гэсэн очир тарнаар ариусдаг юм аа. Тэр бодлуудыг таньчих юм бол умаахум тарин болж ариусж байгаа. Тэр мэд сайн задлан шинжлэх хэрэгтэй. Жишээлбэл хүчтэй уур төрөхөд яагад төрвөө гэж сайн бод. Тэгвэл аяндаа уурч ариусч тунгалаг болно. Тэр мэд сайн дадуулах хэрэгтэй. За жишээлбэл бэлсгал хийж бүтээж явах үед за юм өөрийнхөө сэтгэлийг ачаалж явах үед хоёр энзим бэлсгал байгаа. Нэг нь одоо ихэнх хүмүүс бол нохоо мэт бодол юу болсон түүн жишээлбэл юм шидлэг бол нохоо бол тэр шидсэн юм дагаа явчихдаг. А тэрнтэй адилхан бид нар бодол сэтгэлд ургангуу тэр бодлыг дагаад ингээд цаашаа өөрөөр бодлоод ингээд ургаж яриад ингээд явдаг. Тийм учраас бяцлаглыг хийгээд нохоо шиг битгий бай, арслан шиг бай гэж. Тэгвэл арслан яадаг юм бэ гэхээр арслан руу ингээд ажиж харж байгаа юм шидэнгүүд арслан бол шидж байгаа тэр ямар нэгэн обжект буюу шидсэн тэр зүйл рүү хизээж явдаг нохоо шиг дагадаг. Шууд тэр хин шидэв гэдэг тэр эзэн рүү дайрч байгаа. Эзэн рүү дайрдаг. Тэгвэл тэр юу гэсэн үг юм бэ гэхээр зэрэг уурал төрөнгөө тэр уурыг төрүүлж байгаа бодгол болон юмс ямар нэгэн бодис руу битгий тэр бодлыг хэтрхий битгий даг гэсэн үг. Харин түүний оронд уур төрж байгаа нь хин юм бэ? Хин уурал уу гэд өөрлөгөө сайн ажиглах хэрэгтэй. Тэ орын мөн чанарыг анх үүсгэж байгаа тэр сэтгэл рүү шууд ноцох хэрэгтэй гэсэн үг.
Тэг чадах юм бол тэр мэт сайн задан шинжлэх ингээд бодол болгон яагаад орч ирв тэр бодлыг би яагаад дагаад байна эдгээр бүгдийг сайн бод. А тэг юм бол хүчтэй уур төрөхөж гисэндээ яагаад төрөв гэж сайн бодоод тэгвэл аянда уурч гисэн ариусаад маш тунгал болно. Тэр мэт сайн дадуулах хэрэгтэй гэж ингэж хайлцсан байна. Цаанг мөн мэлрэв богд цаашлаад юу гэж хайлцсан байх вэ? Тэр мэт дадлагын хүч тэр дадлын хоосон чанарын буйнаар 6 баримтад төгөлтөр болоод үйл болон үйлс чинь маш ариуснаа. Жишээлбэл миний аав намайг баг байхад сэтгэлийг минь таниулаад хамгийн гол нь сэтгэлээ хизээч бүү сатаарвал өргөл санамсар болон мэдрэмсэртэй бай гэж айлддаг гэсэн. Миний амьдралын тухай баримтат кинон дээр бас байгаа. Намайг багад аав минь мориг унуулаад Аз холын замд явж ах үйтэй. За минийх энэ чулуунаас тэр том чулуу хүртэл сайн анхааралтай яваарай гэдэг байсан. Тэгээд том чулуун дээр хүрэх үед дараагийн том чулууг заагаад за одоо минийх тэр том чулуу хүртэл маш анхааралтай яваарай гэдэг байсан. За тэр цагт би их анхаарч аавынхаа үгийг сайн дагдаг тийм хүү байсан. Тиймээс ариун үзэгдлээ гэгэрлийн зам мөрт уруулаад өдөр тутмын амьдралын мөрдлөг дадал болгох нь хамгийн чухал. За мөн дараа нь Милра богд альцсан байгаа. Хэрвээ та хоол хүнсээ идэх эсвэл юмыг уух бол сэтгэлээ үргэлж хоосон чанарт бяцлагдж байгаарэ гэж альцсан. Энэ бол дөрвөн үйл болох аалхах, суух, хөвтөх, зогсох бүртээ үргэлж санамсар болон мэдрэмсэртэй байгаарэ гэсэн үг юм шүү. За энгийн ухаантай хүмүүс хоолоо идэхдээ энэ их сайхан амттай юм а эсвэл энэ их муухан амттай юм а энэ гашгүй юм энэ чихэртэй юм энэ эслэгийн эсгэлийн юм байна энэ бол одоо юу гэдэг юм ямар нэг амтын гашгүй юм байна гэх мэт энэ мэт амтуудыг мэдрээд тэр мэдрэмжиндээ бүх оюун ухаанаа алддаг бас эзэмдүүлчдэг за дараа нь энийг хэн хийсэн бэ гэж дараа нь хүнийг хайгаад тэгээд ямар нэг гим хайгаад эхэлдэг Эсвэл одоо энэ их сайхан хоол болчихэ. Энийг ямар сайхан тоогоч хийгээвэ гэд ингээд баярлаад бас ингээд цаашаа сэтгэл ингээд эзэмдүүлээд янз бүр юм ингээд явчихдаг. Тэгвэл амт өөрө хоосон чанартай гэж ухаарвал шуналж байгуулна. Тэр мэд шунал, уур, мунхаг ариусдаг. Учир нь бидний сэтгэл тэр мэд 6 мэтрхүй ан удаан жил төрөл тутам бүхэнд дадал болсон байдаг юм шүү. Хожим миний энэ мэт бодлууд ирэхэд хизээч ач холбогдол өгөхгүй болно. Тиймээс идэх уухыг бурханд цогцод буюу чуулганы тахид болгон өргөё гэж санаарай. Анхан алхаж мөн алхаж гисхтээ би бурханы орныг гороолж байна шүү гэж сайн бодоорой. Гэж Милбог дайлцсан байгаа. Мөн дараа нь үзэгдэл бүхний гэгэрлийн зам мөр бод мөрт урвуулж байна гэж сайн бод. Юу сонсон тэр бүхнийг сайн санснаар мэдэмсрээ мэдрэмсэртэй байж сэтгэлээ сайн анзаар. Ямар ч нисванист бодол орж ирэхэд энгийн иглийн бодол оюунаар атгаглан барьвал шунал давтаж мухарсаар уналт унах болно шүү. Тиймээс энгийн иглийн сүнсний ухамсар тэм мэдлийн сэтгэлийг маш сайн ажиглаад их бэлэг бэлгүүнд хувиргах хэрэгтэй. Тэр нь гагцгүй санамсар болон мэдрэмсрийг дурдал бүхнийг ойр дагуулснаар гэтлэх болно. Заримдаа нисванист бодлууд их хүчтэй төрөхөд ухаанаа алдаад сэтгэлээ бохирдуулах тохиолдол их гардаг. Мөн Милро богд альцсан байна. Хизээ ямагт явах, суух, зогсох, хөвтөх дөрвөн үйлэнд үргэлж сэтгэлээ сайтар ажиглаж бай гэж альцсан байгаа. Үргэлж санамсар болон мэдрэмсэртэй бай. Тэгвэл сайн дадал суугаад ямар ч муу сэтгэлээр унаа хийсэн гим хорт нисванисийн бодол орж ирэхэд Тэр түүнийг орж ирэнгүүт нь сайн таньдаг болно. Тэр мэт өглөө босоод цэвэр сэтгэлээ сайн ажиглаарай. Тэр мэт дадлагчвал ямар нэгэн уур гих мэт нисванисийн бодол аажимда өөрийн өдрийн явцдаа орж ирж ирэх үе. Ирэх үед ч гэсэндээ маш сайн таниад амархан уурыг таньж тэр сэтгэлээ уург болгож чаддаг. Тэгсний дараа сэтгэл маш сайхан цэлмэг тунгалаг болж чаддаг болно. Мөн Милро богд альцсан байгаа. Тэр мэт цэлмэг оюунаа сайн
тунгалаг болгож дадуулах нь маш чухал. Түүнээс асерх туршлага хоримтлуулснаар ертөнцийн болон номын үйлс чинь маш сайхан буянтай бас урагштай болно. Сэтгэлд юу ч ургасан сайтар сонор сэрэмжтэй бай. Иглийн болон энгийн бодлууд санамсргүй орж ирэх ба түүнийг таны соргог мэдрэмж төгөлтөр ухаан таньсан буйнаар хяналтанд чинь оруулж чадна гэж. Аянда иглийн ухаан, бэлэг ухаан хоёр ялгал үгүй үргэлж санамсар мэдэмсэртэй болж чадна. Үүнийг удаан хугацаанд дадуулах хэрэгтэй. Хэрвээ Нисванысын гим хорт бодлыг шууд таньвал дорон баригдаад хялбархан гитлэх болно. Гитлээд муу үлийг хийхийг хорин муу үлийг хийхийг болно. Тэр мэт муу үлийн үр кармагч амсахгүй болно шүү дээ. Жишээлбэл би өнөө өглөө уурсан шүү дээ гэд өдрөн санвал тэр өдөртөө би одоо уурдахгүй шүү дээ гэж сайн хичээж чаддаг болно. За мөн энэ дэй айлхам дүүчин өдрүүдэд бид нар буйныг их хураадаг. Тэр нь ямар учиртай вэ гэхээр бүхэл өдрөчөнгөө би одоо тэгчин сожин буюу их хөлөгний тэтгэн ариусхын сахилыг авсан шүү дээ гэж бодоод цагаан хоолыг идээд аа мөн дээрэс нь их буйн чамтаа тэр өдөр уурлахгүй, тэр өдөр элдэн муу үгийг өгөхгүй, хэн нэгнийг дормжлохгүй. А цодон цахаан ч юм уу элд биеийн үлийг ч бас төвчж чадна, хэлний үлийг ч төвчж чадна, сэтгэлийн үлийг ч төвчж чадна. За энэ мэтчлэн өдөр болгоныг би дүүчин өдөр байна шүү гэж бодож бичлэгж санамсартай мэдэмсэртэй байх нь хамгийн чухал. Мэлра богд альцсан байна. Ямар ч үлийг хийх номын болон ертөнцийн айл айланд нь байсан ч гэсэндэ зөв буйны сайхан сэтгэлтэй тийм сэтгэлтэй байгаарай гэж альцсан. Тэгвэл буян их хураад энэ нь харьцангуй төвшний ухаарл юм. Өмнөхий төвшөндөө би гих, бусад гих хоёулаа уг мөн чанартай нэг юм аа. Тэдгээр нь бас хоосон чанартай. Тиймээс сайн сэтгэл бусдын тусын тулд гэсэн бодол санаа маш чухал. Түүнээс их нинжин сэтгэл үүсч түүнээс агуу их хурц бэлэг ухаан аянда төрнө. Тэр мэд дадвал өөрч шунах, өөрт зорих сэтгэл үгүй болно. Мэлра багд бас айлдсан байна. Хэрвээ юмс үзэгдлийг засварладаг ухаанаар үл ажиглах, ажиглан харах аваас хамаг амтгийн зовлонгоос гитлэн бод хутгийг олох болно гэж айлдсан. Тэр мэт засвартай сэтгэл гэж одоо шүүж байгаа сэтгэлийг хэлж байгаа. Тэр мэт сэтгэл гэж юу хэлж ийн гэвэл хоёрт барих бодол, уур, мунхаг, шуналт сэтгэл ба түүнийл Усмас бүгдийг сайхан бүгд амглан гэж санах юм бол сэтгэл аяндаа амглан болно. Жишээлбэл дээрхийн гинтэн далаалан багштан байр айлтгата хэрвээ хүмүүс хоосон чанарыг нь сайтар олгол юмсыг харьцуулдаг застдаг ухаан аяндаа үгүй болно гэж айлцсан. Харьцуулдаг застдаг ухаан үгүй болно гэж юу хэлж байна гэхээр юмс үзэгдэл хамаг амтан маш сайхан, маш сайхан, маш сайхан. Мөн үнэн гайхамшигтай юм аа гэж маш сайн маш сайн маш сайн гэж сайн бодож явах хэрэгтэй. Энэ бол гайхамшигтай юм шүү. Хэрвээ санамсар мэдэмсэр гэж үгүй болвол маш том зургаар харах юм бол гурван муу заяаны зовлон бий болж ааж маачмаар энэ дүүрэл улам зузаарсаар сэтгэл амглан бус болно гэсэн үг. А Мэлра богдын айлдвар үнэнхүү гайхамшигтай бас Мелбогдийн ном сургаал миний амьдралд их тус болсон. Энэхүү туршлага номын тус эрдэмээ би та бүхэнтэй хуваалцлаа. За ингээд Москва хотын номын нөхдийн асуултаас та бүхэн төлөвлөе. Анхны асуулт нь маахум очирт бислгал үнийг тонглон буюу одоо өгөх авах бислгалтай донглон гэж байгаа тийм өгөх болон авах бислгалтай яаж уялдуулах вэ? А мөн бэлэг бэлгүүнийг яаж таних вэ гэж ийм асуулт байна. За хариулт нь хоосон чанарыг таньсан бэлгүүнийг яаж олох вэ? Гэвэл за тонглон бислгал гэж юу вэ гэдгээ маш сайн ухаарах хэрэгтэй. Донглон буюу өг авах бислгал. За энэ юу юм бэ гэхээр 6 зүйлийн хамаг амтан өөрчлөнсөн атгаг бодлууд нийт түгээмэл байдгаараа яг адилхан. За миний өөрийн сэтгэлд ч бас тийм бодол байгаа. Тэгэхээр би бусдад бас яг адилхан юм байна. Тиймээс миний
өөрийн хувьд бас өөрчлөнсөн, өөрийгөө инхрилэн барьсан сэтгэлч бас тэдэнтэй адил юм. Тэгээд адилтгалсан ухаан байна. Тэрхүү адилтгалсан ухаан нь ухаан бол миний өөрийн асрал, хайрын сэтгэл бас тэдний өөрчлөхийг үгүй болгож бас болно шүү дээ. Хэрвээ би тэдэнтэй адилхан юм бол би өөрөө хайр инэрлийг төрүүлж чадвал харин тэдгэрийг би бас хайр инэрлтэй болгож, нэгүсэнгөө сэтгэлтэй болгож чадна. Аа түн тэр нь одоо яаж бүтдэг юм бэ? Нэг гэдгээс олон, олон гэдгээс нэг гэдэг юм амт бий болдог та ижилхэн. Нэг л хүн хоосон чанарыг бяцлагвал тэр бяцлал хамаг амтны сэтгэлд хүрнэ. Учир нь сэтгэл бас хоосон чанартай юм болохоор хамаг амтны сэтгэлийг сэтгэл бас хоосон чанартай. Тэдэнд өөрийн хоосон чанарыг бяцлагч буй буянч бас хүрх болдог. Тэрчлэн үүлийн үрийн варчит саад саад гэж саадч нийт саадыгч бас нийтээр нь ариусгаж бас болдог. Гурын ертөнцийн буюу самсарыгийн хамаг амтны сэтгэл эцэстээ нэг юм. Тэрчлэн тэдэнд маш сайн буйны нөлөө үзүүлж бий бас чадна гэж бодох хэрэгтэй. Мөн очирд пүр бурхны бяцлал, важиркалай бурхны бяцлалыг бүтээг арга дотор байгаа. Биш а су ни дри бри дү гэсэн одоо ийм 6 үсэг тарина байгаа. За энэ хүү 6 үсгээр хамаг амтны зовлон тэдгэр бүгдийг ариусгаж гэгэр үлдгээ. Тэр мэд донглон буюу өгөх болон авах бяцлал үүнийг удаан хугацаанд ууггүй бяцлахж дадуулвал хязгаар үгийн асрал, хязгаар үгийн нэгүсэл бий болоод өөрийн сэтгэл бүр их хүчтэй болж чаддаг. Тэр цагт самсара, нирвана хоёр өөрийн сэтгэлд аянда танигдна шүү дээ. Бурхан багш айлтсан байгаа. Таны нэгэхэн агшны буянтай бяцлаглын хүчээр их болсон хамаг амтн самсарагийн хамаг амтны зовлонч огоот арилах болно гэж айлтсан байгаа. Жишээлбэл Саманда Бадра буюу Гүндүү Самбо бурханы тахилын үүлэн далайгаар багш хуран эрднийг тахиа гэж ингэж уншиж байгаа. Тэгж бяцлагдаг. Зам тахилаа өргөтөө ч гэсэн Саманда Бадра бурханы тахилын үүлэн далайгаар бүх бурхан бодсод баныг тахиж байна гэж. Жишээл нэг зулыг өргөтөө ч гэсэндээ би энэхүү зулыг нэг гэж ерөөсөө бодж болохгүй. Энэ зулын гэрэл бол цаашаа хязгааргүй түгж байгаа. Тэр хязгааргүй түгж байгаа гэрлийн мөн чанартай хязгааргүй олон асар олон зулыг би хязгааргүй олон бурхан бодсод банарт хязгааргүй хамаг амтан бүхэнд өргөж яана гэсэн энэ сэтгэлээр өргөх хэрэгтэй. Тэгэх юм бол Саманда Бадра бурханы сэтгэлтэй бидний сэтгэлнийг болж чадна гэсэн. Гүндүү Самбо бурхны сэтгэлд. За ингэж л сайн бодох хэрэгтэй. За тэгээд тэр мэтлэн Гүндүү Самбо бурхны тахилын үүлэн далайгаар багш болон гурван эрднийг тахиа гэж уншиж байгаа. Тэгж бяцлаж байгаа. Тэр мэт бяцлалыг нэгэн хүмүүн бүтээж уншихад л тэгж уншихад л тэгж бяцлахад л хамаг амтнд тус болж байдаг юм шүү. Тиймээс хамаг амтнд тус болдоггүй бурхан гэж нэгч байхгүй. Бүгдээрээ тус болж байдаг аа. Үүнийг л бурхан чанарч сэтгэл гэдэг. Ба тэрхүү сэтгэл хамаг амтны сэтгэлтэй нэг юм аа. Энэ мэт бяцлаглын аргаар өөрийн эндүрлэр хоёрт барьсан би болон бусад гих сэтгэл аяндаа ариусах нь мэс яг аажм аажмаар хайлсаар ус болох мэт юм. Хоосон чанарыг тальсан их нэгүслэр донглон буюу өг авах бяцлал аажмаар тогтвортой болоод бас хүчтэй болж чаднаа. Үүнийг л бас харьцангуй үнэмлэхүй үнний хүчээр бяцлах хэрэгтэй. Харьцангуй үнэн гэж их нэгүслэ хамаг амтнд зориулах хэрэгтэй. Үнэмлэхүй үнэндээ өөрийн сэтгэл бодит бурхан мөн гэсэн итгэл үнэмшилтэйгээр түүн дээрээ хуурмаггүй бүтээж чадахыг хэлж байгаа. Энэ бас яг л пава бүтээлтэй ижлэх юм аа гэж. Пава буюу ботти номыг яг энэ бяцлаглын аргаар ингэж хийдэг. Энэ зарчмаар хийдэг юм шүү гэж. За дараагийн асуулт. Түмөө очирт ума хум хоёрын яаж хослуулах вэ гэж. Түмөө буюу зандлын галыг бадруулах мөн ума хум тарныг унших. Энэ хоёрыг яаж хооронд нь хослуулах вэ гэж. А хариулт. Ума хум очирт бяцлал түмөө зандлын аль амин элчийг бадруулах бяцлал хоёр аяндаа нэг болно. Эхлээд амьсгал авахдаа гэж бод. Дараа нь амьсгал бид ороод хүйсний хурдэнд хүртэл тэр хүртэл тулж очиход үсгийг бяцлаг. Тэр үед улаан галын бяцхан төлийг хүйсэндээ сайн бяцлаг. Тэр нь агшин зуур бадран асх үед гэж бод. Хэсэг хугацаанд тэгж бодож бяцлагаа. Тэгээд тэрхүү
гал дөлтөө амьсгалаа биеэс гарах үед хум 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 гэж бодо. Тэгж бяцлагаа. Энэ мэд удаа хугацаанд бяцлах хэрэгтэй. Хум гэж бодоход хүйсэнд илч батарч дулаан болохыг мэдэрнэ. Энэ мэд удаан хугацаанд бяцлага. Ямар ч үед бяцлах хэрэгтэй. Бяцлах чадах тийм дадлыг зурлах хэрэгтэй. Аажимдаа хум үсгээр үзэл маш тогтвортой болдог. Мөн ариусдаг. Энэ мэдчилэнгээр одоо асар тунгалаг болохыг сэтгэл асар тунгалаг болохыг үзнэ. Удаан хугацаанд хийснээр санамсар болон мэдрэмсэртэй бас болдог. Биеийн илч дулаан бас нэмэгдэнэ. Мөн эрүүл мэндэд маш их тустай. Үзэл тогтвортой болох их болох юм бол их буйны хураан шүү дээ. Хэрвээ санамсар болон мэдрэмсэртэй бол бүгд сайн болно. Эсвэл юу ч үгүй хоосон хоцрох шүү дээ. Тиймээс сэтгэл тогтвол санамсар мэдрэмсэр тогтно. Хум гэдэг нь юу юм бэ гэхээр нан сэм эргба гэсэн. Хум гэдэг нь өөрийн дотоодын сэтгэл, өөрийн сэтгэл буюу ригба язгуур хум үсэг юм а гэж ингэ сайн бодох хэрэгтэй. За дараагийн асуулт. Хэрвээ дотоод лам багш байгаль язгуур сэтгэл түүнд яаж тогтвортой байж мунхаг болон би гэсэн өөрийг инхрийлэн барих үзлээс салангат болгож бяцлах вэ гэж асууж байна. За тэгвэл хариулт санамсар болон мэдрэмсэр гэж багш гүрүү өөрөө юм аа. Маха гүрүү бол өөрөө санамсар мэдрэмсэр юм. Багшийг санах нь өөрөө санамсар мэдрэмсэр юм. Тэгвэл багшийн юуг санах вэ гэхээр айлтны санаа. Одоо ном сургаал энэ их нэгүсэнгүй сэтгэлийн санаа. Тиймээс сэтгэлд нисванист бодол орж ирэх үед санамсар мэдрэмсэр өөрөө гал төмөр мэт болоод дүрлцэн асаад бүхэл мэдрэхүйгээр хөлөглөн орж ирсэн бодлуудыг шатаана. Учир нь мэдрэмжүүд энгийн эглийн ухаанаар хөлгөсөн байдаг. Тэдгэрийг шатааснаар бурханд дээдийн дээд тахил болдог. Жишээлбэл арагда дурма гэж байдаг. Бурханд одоо цус мөн балин гэх мэт эглийн энгийн бодол бүхнийг бурханд хувилгаж тахил болгож өргөдөг. Бурханд хувилгаанаар бий болсон, сэтгэлийн хувилгаан чанараар бий болсон тахил болгож өргөдөг. За Вачир Келая буюу одоо очир пүр бурхны 40 бүтээлийн номд айлцсан байгаа. Мунхаг гэж сүмбэр уул мэт махан аваа болгоод түүнийг очир пүр балчин бүрвэ бурханд өргөё гэж уншиж байгаа. Мөн шунал хүслийг сүн далай мэт их цус болгоод очир Вачир Келая буюу пүр бурханд арагда буюу дээд Америта гэж нэрлэж байгаа тэр Яршаны далай болгон аршаан болгож өргөё. Амун цаашлаад уул аваа мэт ясыг бажраар ахчаасаа буюу балчин пүр бурхан дөргё гэж. Тэгвэл яс юунаас бий болж юм хэр уураас яс бий болдог. Уур буюу одоо үнсэн ядах сэтгэлээс яс бий болсон. Тэгэхээр мах цус яс гэдэг маань эцсийн мөн чанартай шунал мунхаг уур гурвыг хилээд байна. Тэгэхээр эдгээр бүгдийг бясалгалын аргаар өргөж байгаа. А ингэж уншиж байгаа. За үүний учир нь юу юм бэ гэхээр Нисванис сэтгэлийг хэрхэн бэлэг бэлгүүнд хувиргах очир төлөгний мэрэгэн аргал ингэж мэрэгэн аргаар Нисванис сэтгэлүүдийг үг болгож байгаа. Жишээл бидний одоо олон төрөлтөд авсан мах одоо болчин байна. Олон төрлүүдэд авсан яс байна. Арг яс байна. Амун олон төрлүүдэд одоо тэр бидний судсаар гүйж байгаа цус байна. Тэгээд эдгээр бүгдээ ингээд хэрвээ дүрсэн дургуулж болдог бол тэр махан аваа, цусны далай, ясан аваалга болж байгаа. Тэгээд тэдгэр бүгдийг бясалгалын аргаар өргөж байгаа. Тэгэхээр энэ бясалгалын аргаар өргөж байгаа нь юу юм бэ гэхээр хязгааргүй цагаас ганцхан өөр юм биш. Их болсон хамаг амтны энэ одоо шунал уур мунхагаар авсан мах цус ясыг бүгдингийн бясалгалын аргаар өргөж байгаа. Ийм гайхамшигтай очир төлөгний мэрэгэн арга байгаа юм шүү. За тэр нь одоо юу юм бэ гэхээр тэр нь одоо дээдийн өргөл болж байгаа. Бурхан бүгдэд өргөж бай өнөлхүй гайхамшигтай тахил юм шүү. Тахилын үйлэн далаа болж байгаа юм аа. Ингээд Нисванисыг очир төлөгнөөр хэрхэн боловсруулж мэрэгэн бэлэг ухаан болгож буй эрдэм хязгааргүй байдаг ба маш гүнзгий байдаг ба түүнийг бурхан дөргөж байгаа юм аа. А ингэж өргөснөөр юуг ухаарах вэ гэхээр эрдмийг ухаарч байгаа. Тэр очир пүр бурхны эрдэм, очир пүр бурхны үйлс эдгээр бүгдийг өөр ухаарч байгаа шүү. Мөн тэгж ухаарснараа сэтгэлээ боловсруулж байгаа. Нөгөө боловсраагүй байсан уур мунхаг шунал тавхагдсан тэр автцсан байсан, эзэмдүүлсэн байсан тэр мунхаг сэтгэлийг маш сайхан мэрэгэн аргаар боловсруулад
яаж боловсруулж ийм хэр удаан хугацаанд. За мөн сэтгэл аяндаа тэгж боловсруулснаар сэтгэл тунгалаг болно. Тэгээд сэтгэл тунгалаг болсноор бэлэг бэлгүүн маш тодорхой хурц болно. А ингэснээр бод хутгт түрээд төгс гэгэрэх болно. За үүнийг маш сайн ойлгоорой. За ингээд өнөөдөр ном маань сайхан боллоо. Тэгээд Гарэрэв горвэш хамсо пандендева малэж вэна жанайсэг бан данзын жамцаа я шавс сэрте барду данжурч пагвин юлна ариан девашин до хамчэксо гарч ирсэ бүр жигдэн гомбо төгсрэ чөтэн ба балдан гарчин гүцээ галчаар даан шижээ гүсэ гүнчин чэжэж тэмрэ нава ман тэмбэр гомба ринчин бэлчи томба сэрте бар шатав тэсон гом мен сэнжурч Аммане батме хомши за мэпэм гэгэн айлтсан бэрэн гарчд ба шашин дэлгэрхийн ёроол мэддэгтхүүнээр бүхнийг болгоогч бүхнийг алдагч номын богд шүтэн барилга ханцс шүгэ эрхийг олсон брэгүм ба их эрдэн цогт дээд үнэн шашин ном орчлонгийн номлол бүтээл сонсох санах бислэгэл үргэлж сансрын ингэц сүртэл дэлгэрэх болтугай. Бодис сэтгэл төгс гэгээлд хүрэх ариун зам мөр болох болтугай. За ингээд эрхэмдээд гарчин ирэмбүч явагшаа. Мөн орчуулгыг өргөсөн ИНА. За мөн гарчин буддист институт. Тэгэхээр бүгдэнд нь баярлалаа. Ялангуяа номыг бас ингэж бидэнд түгэх энэ их сайхан буян та үүлийг дэлгэрүүлж байгаа Будда продакшны хамт олон энэ техникийн олон ажилтан бүгдэнд нь маш их таалагчлаа. За мөн нэг сонсож байгаа одоо бүх олон дэлхийн даяар тархан суугаа олон бурхны олон шавнар эдгээр та бүхний буянд бас дааган байсий. Та бүхэнд маш их таалагчлаа. За ингээд дайн дэлхийгээр даяар оршин сууж байгаа тархан сууж бай бурхан багшийн номыг дэлгэрүүлж байгаа бурхан шашны төвүүд хийд датсан сүм сувраг ном хуургийн чуулган өвлгийн эзэд сүсгтэн олон төмний бүтээж буян их болсон хамаг амтанд үнэнхүү буянтай бас их ач тустай юм шүү тэдгээр бүгдийн буян даган байсаа та бүхэндээ маш их гялаалаа